Аныгийнхэн цэцгийг төр зээлээ тавь. Аа, бантгарын Шинэ ширээтэй болж байна. Юу шинэ ширээтэй? Уучин ширээгээ. Юу шинэ ширээ? Үзэг мүзэг баан. Нөтгөө ингэж яагаар мартаад хөөгдөв чи анги буруу үссэн анги шүлээстэй бартаагаад итрээ зоолцсон. Хайрцан дотор юу байгаа гэж бодож байна? Тоглоом байгаа. Тоглоом байгаа гэж бодож байна. Яа, ийм шиг төмөр юм байна шүү. Ээ чимэн маань. Аа, баяр. Одоо хөлний юм шүү дээ. Энэ давцсан энэ. Тэгээ энэ хоёр байх хэвээр. Дахиад шинэ ширээ ухсраагүй. Одоо энэ хөөрхөн юу байна? Аптек байна. За, тэгээд ингэж энэ манайгаа угсрахдаа орон нутг руу мэдээж энэ компани явуулдаг байх шүү дээ. Орон нутагт авсан хүмүүс маань одоо угсрахдаа эхлээд ингээд хөлнөөс нь эхлээд угсрах юм байна манайхаан. Хөлийг тавилаа, ингэж тавилаа, задрууллаа, ингэж тавилаа. Тэгэнгүүтээ жишээлбэл энэ хөлийг боохдоо энэ доор боохдоо D гэдэг боолтоор бооно гэж шүү. D. Одоо эдгээр бүгдээрээ юутай байна? Үсэгтэй. F G H гэдэг. Одоо D энэ боолтоор бооно гинэ. Аа, зүйтэй. Одоо энэ нэг авсан. Аа, бацар. Ингээд за ээж тэр. За, одоо эргүүл ээж. Энэ чи одоо ингээ аа дороос ингээ онгорхоо. За за наад өмнө Одоо дандаа дээд талын хоёр За, авсан. тийм. Ээ, багш за. Аа, нийт юм. Оо, түвжээтэй. Тийм. Над руу. Наад чи тэгж яах юм уу? Номоо номоо. Номоо л харж. Тэгээ ингээд тавиурууд нь. Тавиурууд нь тэр модноо. Байх юм байна. Дээд хэсэг рүү нь орсон байна. За, номоо хараа явна шүү дээ манайхаан. За, дараа нь яаж да дараа нь нэг малгай шиг юм тавих юм байна. Малгай шиг юм ингээд. Эй, за ингээд хөөрхөн болж байна. Эмээ сүүлдээ жоо амрах гай явсуу. Ийшээ ингэж явна. 12 гэж юм. За, ингэж сая нөгөө хоёртойгоо угсарсан. Одоо хойд талынх нь давцсан угсарсан байна. Батмөнхийн хувьд бол их сайн байна. Ээж тэрээс нэлээ үзлээ. Бараг өдөржин юм боллоо. Өдөржин шахуур юм болж байна. За, энэ ингээд ийм хөөрхөн ширээг угсарч байна. Одоо манай охин орж ирсэн бөөн баяр болох байх. Дээрээ тавиуртай бас болоогүй. Доод бэхлэгээнүүдийн сайн хий. Дараа нь бас сандлаа угсрах нь бас арай болоогүй шүү манайхаан. Хөөрхөн ширээг та бүхэн бас худалдан авъя гэвэл би бас энэ дэлгүүрийн пэйжийг доороо линкийг болохоо оруулчихна. Тэгэхээр та бүхэн тэндээс бас энэ гоё ширээг бас худалдан аваарай. Бас сонирхож үзээрэй гэж та бүхэн бас хэлж байна. Эй! За, за энэ хөөрхөн бас цүнхний үлгүүр байна. Төмөрнөөс нэг бод юм байна. Тэгэхээр одоо хүн зовлон алга байна. Манай дээр манайхаан. Өндөр болд юм байна. За, энэ номхон болчлоо. Харагдаж байна хаа. За, харагдаж За, ингээд доошо тулж байна. Намхан. За, одоо өндрийг хэр явах нь харъя. За, ийм байгаа шүү манайхаан. Энэ чөө. За за. Хүүхэн явд юм. Хөнгөн гай. Хүүхдийнхээ өндөр нам тохиолдсон тийм. За, хүүхдийн өндөр. Оо, бүр өндөр. Нэлээ өндөр болж шүү. Оо, нэлээ том маань хүртэл явж байгаа юм биш үү? Тэ? Оо. Хүү яа бүр эндээс чи бүр энд явж шүү. Оо, яа яа. За, энэ өндөр болж байна. Эм болж. За, ингээд толчлаа. Энэ дээрээ толох юм байна. Аа, буцаага боллоо. За, манай одоо жоохон байгаа. Цэцэрлэгийн том анги учраас. Ингээд тэр учраас. Тэр энэ сантиметрүүд маань 62 60 60 дараа байна. За. Энэ одоо сандлаа угсарна. Хүн бас одоо жижиг шажиг бал саваа тий харандаа шуухнаа хийх нэ юм байна. За, ингээд ширээ бэлэн. Энэ бас нэг хөөрхөн Үзэг сан. Одоо үзэг савнуудаа хийн. Бас нэг иймэрхүү юм байна. Хөөрхөн иймд юутай юм бэ? Хааны юутай тээгэрүүлэгчтэй ингээд ийш нь тавьчих. Эсвэл ингээд тавьсан ч болно. Ийш нь тавьсан ч. За, бас энэ бас ингэж юм. Аа, за за. Ингээд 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 энэ ингээд. За, энэ ингээ онгоо. За, ээж жоохон амраад ирэв. Амраад тийм байна. За, болцсон ээж. Залах уу. Угсраад. Энэ хөөх энэгээр цаашаа утсан муцсан орно. Харин тийм ээ тэр Одоо нэг хүүхдүүд чинь бодоод тэнэгтэй энэ одоо чирнээ дээр юм бодоод чирнээдний савдаа бид бол гэсэн бол тэгэх юм байна. Одоо нэг хүүхдүүд чинь нөөт мөөт компьютер авсан. За. Харин тий бүр. За, сандал манайхаа. За, ерөнхий бол хурдан угсардах шинжтэй. Шууд хөт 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 гээд угсар. За, дөрвөн сайхан үхрийн шир хуухалж ирээд стүүжин хийе гэж бодоод сайхан угаад цэвэрлээд тавьчихсан байсан. Түүнийг маань ээж маань сайхан чанаад бэлдээд ингээ стүүжин хийж байгаа байдал нь харагдаж байна. За, ээжийн стүүжин хийж байгаа технологи харагдаж байна. За, ээж нэг бүрчлэн жижиглэхгүйгээр ингээд том томоор нь хийнэ гэж айлдсан. За, энэ нь том томоор хийнэ гэдэг нь сайхан идэвштэй, нүнжихтэй байх болно гэж айлдсан байлээ. Тэгээд ээж өөрийн технологиороо маш сайхан амттай бас стүүжин бас давхар хийж байгаа. За, миний бие болохоор охиныхоо сандал ширээнүүдийг угсраад охиноо цэцэрлэгээс ирэхээс өмнө бүх юмыг амжуулаад гэнэтийн бэлэг барих гээд хүлээж байна. За, энэ дэлгүүрийн маань хаяг линк нь та бүхэнд бас энэ доороо бичлэгнийхээ доор тавьчихъя. За, ороод та бүхэн янз янзын бас тавилга, ширээ, сандал янз янзын байгаа. Тэр болгоныг орж сонирхоорой. Дандаа хятадын одоо тавилганы их үйлдвэрээс очиж худалдан авалт хийж өөрсдийн биеэр очиж ингээ материалаа, за ингээ бараа материалаа татаж ирдэг хүмүүс гэсэн. Тэгэхээр та бүхэн бас орж сонирхоорой. За, энэ ширээ гэхэд л одоо эко модон, за бас төмөрөн ийм хослолтой, ийм маш бат бөх, ямар нэгэн хүүхдэд харшил маршил өгөхгүй эко гэсэн байгаа. Нөгөө аниагийнхын цэцгийг төр зээлээ тавьчих. За, тэгээд тавьчих. Шүү дээ, Анирлонгоо аниагийнхын шинэ ширээг харчаад нөгөө өөрийнх нь хуучин ширээг энэ надад л ирж байгаа мó гэдээсэн. Тэгтэл хуучин байна гэдээсэн. Тэрийг за тэгээд хоёр байд юм байна. Эмэг их нөгөө охиныхоо бага охины бага ач охиныхоо нөгөө нэг хуучин ширээтэй болсон бичлэгийг үзчихээ тэ ээж. Тий. Тэгээд охиндоо бас нэг шинэ ширээ эмээ нь авч өгнө гэд дуугараад харна. Манай найз ийм ширээ зардаг шүү гэд хэлээд тэгээ ээж ийм ширээ охиндоо авч өгч байгаа шүү. Аа, бантгаар энэ чи урагшаа бас явах юм байна. Энэ нь хаашаа явах юм бэ? Шинэ ширээтэй болж байна. Юу аа шинэ ширээтэй? Өөр ширээгээ. Юу шинэ ширээ? Юу гэсэн тэгэл Юу вэ миний охин? Энэ чамд л шинэ штэ миний охин. Аа. Гэхдээ заримдаа надад юм хийж Нааш миний охин. За, бэмби. За, за, бэмби. Хаана тавих юм? Бэмби их шун наад чи атраа. За, хаана тавих юм миний охин? Миний охин өөрөө тийш тавьчих. Бэмби хаана тавих юм? Өөрөө өөрөө. За, ингээд миний охин шинэ ширээг аваа явж байна. Аа, наана тавьчих. Тэ бэмби. Аа, маа сандлын янз болно заа юу. Биш. А? Биш. Юу биш гэж? Чи хуучин ширээ. Юу хуучин гэж? Хараад муухай байж. Хаана байна муухай? Арчаалаа. Энд чи ингээд ингээ арчаад болно шүү дээ. Тэгээ шинэ болчихно Тэгээ ингээд ингээд муухай болсон. Үу гэс аав нь арчаад гоо шинэ болгох уу? Аа, на. За тий. За. Хүүхдэд харшил маршил өгдөг янз бүрийн тийм юм байхгүй. Янз бүрийн одоо бас хавтан мавтан өнгө мөнгө одоо тэрнээс нь бас харшилдаг хүүхдүүд бас их их байна гэнэ. Тэгэхээр тийм юм янз бүрийн юм бол ерөөсөө байхгүй. Хүүхдэд маш ээлтэй цэвэр мод. За тэгээд төмөр хоёрын одоо хийцлэлтэйгээр хийгдэж байгаа. За тэгээ орон нутг руу бол явуулна. Тийм. За, орон нутг руу явбал саяны одоо бид хоёр ээж тэр угсарсан шиг ингээ угсраад авчих нь байна. За, хот дотроо бол хүргэлттэй. Тэгээд аваачаад угсраад өгөх юм байна хотод бол. Тийм. За, ингээ тэгээ пэйж хуудас руу нь манай найзын пэйж хуудас руу та бүхэн холбогдоод ийм хөөрхөн одоо ширээ бас авах боломжтой байна шүү. За, ач охин ямар ач охин нэг эмээ нь ямар ч ач охиндоо нэгийг авчихсан. Одоо хичээлээс нь ирэхийг хүлээгээ сууж байна. Тэгээд цэцэл ийм хөөрхөн ийм гоё тансаг ширээг авч өгөөрэй хүүхдүүддээ. Тухтай тавтай суугаад эрдэм номоо Шамдаг. зураг юугаанда шамдаг. Хөөрхөн юм биш. ингээд хойш урагшаа эргэчих юм бай. Заавал нэг цааш нааш чирэх юм биш. Эргээ тойроод явчих боловсон. Тэр цаадлынх нь хөөрхөн бөмбөгөр орон хөөрхөн байгаа л нэг байшин шиг нэг ордон шиг. Тэр үү? Тий. Энэ хүүхэнд нэг юм дуугүй юутай чернэл Аль? Аа, та нар уу? Аа, за. Ямар сайн тэрийг одоо чернэл. Аа, хуучнаар ууц. За. Жоохон банзан жоохон ухчихсан байдаг юм уу? Нүх гаргаад. Тэгдэг ингээ ухагдсан энэ хүүхэн дээр бас ингээ зууртсан харандаа яваад. За. Тий. А тэрэн Хоёр хүүхдийн дунд нэг л тийм байж штэ. А нэг зурцсан. А тэгвэл тэр лүү чернэлээ чинь. А тэгэнгүүт нөгөө тэр чинь нөгөө бас ингээ нүх ухаа хийж асгарч масгарахгүй. Тий, бас хөөрхөн сүүлдээ хөөрхөн тийм жижиг амттай хүрээтэй тийм гоо ингээ унсаж гоождог бас чернэлний сав ирж байсан. Бидний сууж байхад бол тэр чагуур асгарах уу? Бензилийн шил мэлэнд хийж хаа. Бензилийн өнөө ирзэн бөглөөгөр үнэ. Бөглөчихнө. А бензилийн шил мил чинь одоо унчих штэ. Тийм тий. А тэгэхээр хөөрхөн нүх ухаад хийцэн байна. Тэрүүнд чинь нөхөж байхгүй өөрсний бидний юм чинь. За. Гартаа барьчих. Аа, гартаа барьчих. Ингээд барьчихаад тэгэл. Ээ бурхан, бид нар чи хөгжилгүй үе тэр үед хор гээд цаасан яхан цаасан дөрвөлжин уутан нунтаг тийм хор. Бэх ирж яахгүй. За. Тэрнийг ус руу гээд найруулал өөрснөө. А өөрснөө бензин шил юугаа цэнхэр юугаа бэлдээд авах юм биш. Тэгээд чернэл үгүйсгэхэд тийм хорын харандаа гээд байсан. Өнөөдөр ингээд зорж байгаад нөгөө ус руугаа хийгээд найруулаад чинь. Аа. Тийм л үе байсан. Оо за өөртөө юмаа бэлдээ. Аа. Дэвтэр уржихаар хурцаж тийм таван хошуутай тэр чи одоо пионер үзэг гэдэг үлээ. Нэг нь ямар ямар бас нэртэй. Тэр хумбан цагаан гэж үзүүр дээрээ жаахан бөөрөнхийтэй тэр гоё гардаг хумбан цагаан нэртэй. Аа за тэр нь илүү сайн. Тэр сайн. Таных ямар үзэг голдуу байв та? Бид нар нөгөө хаяха хаяал тэгэл хорж бүлээл хийн шүү дээ. Нөгөө хурцаа тэр нэг пионер хар гэдэг байлуу. Таван хошуутай хар үзэг бол их хурц дэвтэр уржих гэдэг. Тэгэл олдохгүй их тэрнийгээ зөөлөн зөөлөн дараа. Зөөлөн зөөлөн. Тэгээ нөгөө чернэл мэрлэл нөгөө дэвтэр мэтэр баала баага. Аа за зарим үзэг мүзэг нь баана. Өнөөдөр ингэж яагаад мартаад хүүхдүүд чинь ингээ буруу бичсэн ингээ шүлээстэй балтаа дэвтрээ зоолцоо. Тэгэж явж байсан шүү дээ. Хүүхдүүд тэгдэг. Аа нөгөө том баалахаар нь те. Баачихсан. Баахаар нь арилгах гээд байгаа юм байна. Аа үсэг бичих муухай бичих нөгөөдгөө арилгаж гоё болгох гэж ингэсээр байгаа дэвтрээ зоолцдог. Ингээ доргочроод ингээд нь шүү дээ. Тэгэхээр нөгөө цаас нь уйларч байгаа зоорч шахацсан. Тэгээ элэг авдаг. Гар мар бол сайхан чернэл болох. Гар мар чернэл болно. Тэгээд энэ орой моройгоороо чернэл нь ингээ жоохон жоохон гараад ирсэн. Идэж чернэлээ идсэн байл. Бас их үсэрхийлдэг балай юм байсан шүү. Оо бас үсэрхийл. Тэгээд тэр идээгүй хөрөн тэгээд үсэрхийлэл гарцсан ч ах шиг. Энэ хөгийн хөгийн амьдарч байсан шүү дээ. За алуу байсан. За. За тийм бол миний Гадаа хийж. Юу юм. За. Энэ нөгөө нааш. Энэ үү? Би өдөр лали. Аа уцаа дайлц. Оо уцаа дайлгаа. Аа жаргал болоогүй. За аа за авах. За нааш. Энэ зогс. За энийг жаргал. За. За одоо За нэг. Би мама тоолоорой. Нэг. За юу байгаа гэж бодож бэ би? За юу байгаа? Ямар бэлэг байгаа? Бэлэг. Тий. Хайрцагтай бэлэг байгаа. Хайрцагтай байдаг ба. За хайрцан дотор юу байгаа гэж бодож байна? Тоглоом байгаа. Тоглоом байгаа гэж бодож байна. За хэн явуулсан бол? Хэн авчихсан? Хаанта. Хаанта. Өө за за та нэг тоолъё хамт. Нэг хоёр нэг тоолъё. Тоолоорой анку. Нэг хоёр..